Баянгол дүүргийн 12 дугаар хорооны 26 дугаар байрны оршин суугч тагтаараа ууттай хогоо шидсэний улмаас байрны гадаа байрлуулсан автомашины шилийг хагалжээ. Үүнээс болж иргэн лавг сүрэн 450 мянган төгрөгөөр хохирсон байна. Харин орчны камержуулалт муу байсан тул тагтаараа хог хайсан этгээдийг олоогүй байна. Эцэн нь бол ерөөсөө олдоогүй шүү дээ. Би гэртээ орой хоолоо хийж сууж байхад миний утас руу залгаад, тэгээ би машин гаргаж байгаа юм болоо гэд нэг давхар дээр би чинь цонхоороо шагаагаа харсан чинь нэг залуу танаа машины чинь цонхон дээр хог шидэ хагалцсан байж тээ. Тэгээ би юм нөхрөөгөө гаргаад би өөр жоох хогтой би чинь нөхрөөгөө гараа оруулчаад би арайч хагалцсан байна гэж одоо цуурсан юм болоо гэж одоо. Тэгээ хоолоо хийж буцаа гараа харсан чинь өө бүр арын шил чинь бүр тэр чигээрээ байхгүй. Тэгээ хүлдүү мэрсэн тийм яасмаа шилний тэр вакуусны сав мав баахан хогоо тэгээ шидэ айцэл. Камерын хувьд бол за яг камер нь одоо тэр чинь яг манай зогсоол руу дэлгүүрээ 2 камер байгаа. Тэр байран дээр ингээд нэг өнцөг дээр нэг камер байгаа. Бүгдээрээ зогсоол руу л харцсан байгаа. Ядаж нэг камератай дээшээ ч юм уу энэ тлийн шом мондоор нэг дээш юм заал камертай л баймар байл гэж бодоол. Тэгээ хөвлөж авдаг ч юм уу авдаг ч юм уу одоо тий. Камерын хувьд бол үнэн учир дутагдaltaй л. Манай машин чи бүрээс 55. Уг нь бол тэр аваар хог шидэх нь бол гайгүй л байгаад иддэг. Тэгээ тэнд дурд нь бол зөндөөл тавьдаг байсан. Өстой юм шидэт тэгж машины цон хагална гэж өстой удаагүй шүү дээ. Тухайн хэдэн цагдаа дуудсан, тэгэл ирээл юм хумнуудын үзээ шалгаал дээш айлуудаар нь ороод үзсэн. Тэгэл гайгүй олдчих байхаа л гэд утсан чинь маргааш нь олдохгүй, энэ нэр чинь баг олдохгүй юм биш үү гэл. Ерөөсөө тэгэл тэр хүний дээр тэр дуудлагаар ирсэн хоёр цагдаа нь болохоор дээшээгээ айлуудаар орж асуусан юм билээ. Тэгээ яг тэр асуусан юм ач хэлээгүй л дээ. Орж асуусан. Тэгэл машин дээрээс хог мог нь бол аваа явсан. Одоо би тэгэхээр нь л одоо шинэ жил мэлжээл олчдөг юм ахал гэж бодсон чинь маргааш нь би бол яваг нөхөр яваад тасан чинь оо цагдаа нэгэд яаж ин амар нэг харгацаа хандлага муутай цагдаа нэгсэн. Энд чи олдохгүй маань бараг та нарын хогт манах даатгалаа 11 сар дууссан. Үгүй 12 сар дууссан. Тэг хийлгээг очсон бараг одоо тэг даатгал маатгалаа эртгээ хийлгэж байгаад яасан гэд ууралж ил гэл тэгжилээ. Хувиасаа одоо бодох чи оргийн тавилыг гэвэл 800 жилээ бид чи оргийн тавилж чадаагүй хужаагийн тавилаа 450 тавилсан шин.